За тэгэхээр энэ яа харахгүй маш чухал хуйлаа. Тэгээ энийг бас яаран дааран баталж бол хэрэггүй бах. Нилээд хилцүүлэг хийх хэрэгтэй, санал авах хэрэгтэй. За энэ хуулийн зүйл заалт бүрээр би бас саналаа бэлдсэн байгаа. Энийг ажлын хэсэгт өгөх учраас одоо энийг яриад явах. За ер нь бол би энэ хуулийн гол агуулгыг бол өндөр хатуулгатай согтууруулах ундаан тавих хяналт хязгаарлалтыг чангатгаад одоо бага хатуулгатай согтууруулах ундаанд одоо илүү заалтуудын зөөлөвтөр болгосон тийм хуулийг оруулж ирж байна гэж харж байгаа гол одоо манай бодлого бол ийшээ чиглэх хэвээр. За дээрэс нь энэ өмнө байсан хууль бол энэ хоёр хатуулгын хэдий ялгаатай ч гэсэн шаардлага хөнгөлт нь бол үл ялэг зөрүүтэй байсан. Тийм учраас энэ хууль одоо төдийлөн амжилттай хэрэгжиж чадаагүй. Хүмүүс илүү одоо тэр хатуулга өндөр хатуулгатай согтууруулах ундааг одоо илүү хэрэгжсээр ирсэн байна. Тийм учраас бид нар одоо энэ соёлтой хэрэглээ аль болохоор энэ даарс одоо шар айрагч гэдэг юм энэ зүйл рүү бол иргэдэг. Өндөр хатуулгатаас нь энэ чиглэл рүү одоо дэмжиж өгөх нь бол зүв баха гэж бодож байна. За нөгөө нэг асуулт бол энэ монголчуудын зарим үед бол зүгээр одоо нэг архитан цогтурхасаа илүү нэг найз нөхдөгөө нэг газар ороо суучээ, сайхан яриа хөөр өрнүүлчээ гэдэг хүмүүс байдаг швэ. Тэгэхээр энэ айрагны заалт энд ер нь орж байгаа юу? Ер нь гадуур нэг компани бие нэг айрагны тим баар байгуулсан гэж сонсон. Тэрийг бол бүр төрөө сайн дэмжиж өгөх хэрэгтэй юм байна. Монголчууд одоо айрга уугаад эрүүл мэндэд нь сайн олноороо суугаад хэрэглэхэд бол энэ бол нэх одоо дэмжих заалт мөн баха. За би бас дүүрэгт ажиллаж байхад нэг ийм заалт зөрчилтөөд идэг юм а. Зөвшөөрлийн нийслэл. За одон тоо дараад 1 минут нэмж өгөө. Нийслэл энэ зөвшөөрлийг олгодог. Тэгээгүй ягаад дүүрэг нь олгож болдог вэ? Дүүргийнх нь бид нар итгэхгүй гэдгийг. Та нар танил талдаа өгч нь ер нь дүүрэг бол чадахгүйгээд нийслэлд бүх зөвшөөрлийг өгдөг. За яг иргэдтэй уулзахаар иргэдтэйгээ нүүр тулдаг нь дүүргийнхэн байдгийг. Уугүй та нар яагаад манай орцонд ингээ архны зөвшөөрөл өгч вэ гэхээр дүүрэг хариулж чадахгүй. Нийслэлийн хизээч ирдэггүй. Хөөрхийн нөгөө цагдааг л загнаад байдаг дүүргийн мэрэгжлийн хяналт дүүргийнхнийг л загнаад байдаг үйлдвэр үйлчлэгийн хилцээхнийг. А гэтэл зөвшөөрлийн нийслэл өгдөг. Тийм учраас энэ дээр их тийм зөрүү гардыг шүү энийг бас анхаарах хэрэгтэй. Тэгээд тэр төрөний сэргэлэн гишүүний хүндсэн энэ албатан хөдөлмөрийн асуудал. Бид нар одоо хэтэрхий хүмүүнлэг инэрэнгүйгээд одоо гол дүүрэгт хүмүүсийн амглан тайван байдал алдагдулж байгаа хэсэг бол яг энэ бүр архин донтцсон энэ хэсэг байгаа штэ. Тэгээд энэ хүмүүсийг одоо албатан хөдөлмөр хийлгэж болдгоо хүний эрх яриад байдаг. Тэгэхээр энийг нь одоо яг яаж зохицуулах хэвтан бай.